Сайн мэцхан үзэгчтэй ажилдаа хилцүүлэг үзэгч та бүхэнд шууд хүрч байна. За энэ ажилдаа хилцүүлэг бол 7 хоног болгоны 5 гараг яг энэ цагт үзэгч та бүхэнд шууд хүрдэг байгаа. За манай хилцүүлэгт улсын хурлын эрхэм түвшээд ирж оролцдог. За энэ удаад улсын хурлын гишүүн Гардгуугийн Баярсайхан, улсын хурлын гишүүн Батэрдэн болон улсын хурлын гишүүн Ганбат, зам улсын хурлын гишүүн Ганбаатар нар оролцсон байна. Та бүхэнд орой мэндийг хүргье. За ингээд бид нар өнөөдөр хамгийн ихний сэдэв бол үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудлыг ярих байгаа. Тэгэхээр үндсэн хуулийн өөрчлөлтийг бас энэ хаврын чуулганд амжаад хилцээд батлаа гаргачихна гэсэн ийм мэдээлэл байгаа. Олон нийт хүлээж байна. Тэгэхээр үндсэн хууль дээр яг ямар өөрчлөлт оруулах ёстой гэж та бүхэн бодож байна. Энэ байр суурь эхлээд ярилцъя тийм ээ. Асглуу гамт гэсэн сэглүү. За ер нь бас нэлээд намууд орцсон ийм улсын хурл байна л да. 76 төрчмөд 4-5 нам орцсон бие даагчд байгаа. Тэгээд үндсэн хууль гарснаас хойш 25 жил болчихжээ. Бас энэ хооронд за үндсэн хуульд нэлээд өөрчлөлт оруулах шаардлагатай гэж намууд үзэж байна. За улсын хурлын гишүүч гэсэн санал нэгж байгаа шиг байна. Гэхдээ нэг олон өөрчлөлт биш тийм ээ. За 1992 онд батлагдсан энэ хууль бол нэг сайн хууль гэж ярьдаг. За гэхдээ энэ 25 жилийн хугацаанд бол бас их юм өөрчлөгдөжээ. Тэгэхээр бас цөөхөн хэдийн өөрчлөлт оруулах нь зүйтэй. Урд нь бол одоо дордуулсан 7 өөрчлөлт гэж ярьдаг. Тэрнээс одоо бас болж байгаа юмч байгаа, болохгүй юмч байгаа. Тэрийг бас залруулах шаардлагатай гэдэг үндсэн хуулийн эцэг гэж яригддаг шүү дээ манай чимэд дугайтай. Чимэд дугай хүртэл бас за бас нэлээд дордуулаад ийм өөрчлөлтүүд орсон байна. Энийг бас хэрэгж харах хэрэгтэй ч гэж ярьдаг л да. Тэгээ энэ цаг хугацаа ингээ өнгөрөөд ингээ байдлыг хараад явж байгаа нь бас улс орон хөгжижээ. 25 жилийн өмнөх хэвийг бол тэр болгон олж харахгүй л дээ. Тэгээд 2-3 өөрчлөлт хий гэж байгаа шиг байна. Нэгэн тал одоо парламентын тийм ийм засаглалтаар юм чин одоо ерөнхийлөгч маань заавал одоо ард түмнээсээ сонгогдох шаардлага байна уу байхгүй юу? Тэрийг одоо ард түмний төлөөлөл гэж байгаа улсын хурл тийм ээ. Арай жоохон бүрэлдэхүүнээ ихсгээд аймагт байгаа дүүрэг сонгогдсон, гот сонгогдсон энэ хүмүүсээ цуглуулад ингэ сонгож болох уугүй юу гэсэн ийм асуудал яригдчих байна. За ингээд хамгийн их шүүмжил хүлээж байгаа юм юу гэхээр олон засгийн газар өгсруулж байна. Олон ерөнхий сайд солигдож байна. Тэгэхээр улс төр одоо докторгүй байдаг. Тэрийгээ дагаад хүмүүсийн амьдрал, улс орны хөрөнгө оруулалт энэ юм докторгүй байна. Амьдрал бол хурдтай сайн сайжирч чадахгүй байна гэж үзээд ямар ч үсэн ерөнхий сайдд бол нэлээд одоо эрх мэдлийн нөхсөн тийм ээ. Засгийн газрын одоо хэдэн сайд ажиллахын тэрийг үндсэн хуулиндаа заагаад өгсөн. Мөн бас одоо засгийн газраа бол ерөнхий сайд нь өөрөө байгуулад сайдуудаа хэн байжлуулах мэддэг. Иймэрхүү маягтай байдалтай ажиллах нь зөвөө гэсэн ийм ур амьсгал бол ер нь одоо гадна дотног байна гэсэн юм ойлголттой байгаа л да. За бус тгшүүд бас яригдаад. Ганбаатар гишүүний хувьд энэ дээр энэ өөрчлөлтүүдийг та дэмжиж байгаа зайлшгүй хийх ёстой зүйлүүд үү? Ман наныханд бол эрх мэдэл дутаагүй. Эдэнд үүрэг хариуцлага л дутж байгаа. Эд өнөөдөр ард иргэдээс эрх мэдлийг нэмж авах гал улангасаал бүр сүулдэ үндсэн хууль руу орж байна гэдэг бол эд одоо манан Монголын ард түмний өмнө уучлалт гуйх ёстой. Өнөөдөр сонгуульд өрсөлдөж байхдаа ярьж байсан зүйлүүдэд дандаа зөрчиж байгаа. Эд өнөөдөр үндсэндээ төрийн дээд эрх мэдлийг бол ловраар авсан. Тэгээд өнөөдөр одоо үндсэн хуульд өөрчлөлт оруулж гард хүрэх гэж байгаа явдал бол ийм арчаагүй ингэж одоо манан гэж одоо манантаж ийм байдлаар одоо эднээс хийж болохгүй. Эд бол ерөөсөө улсын хурал дээр ялангуяа намууд нь тохиролцооны байдлаар асуудлыг шийддэг байдлаар гол улам их орох гэдэг зарчим гэж байхгүй байна. Тамины гол энэ дээр одоо үндсэн хууль дээр хэлэх юм бол үндсэн хуулийг нэгдүгээрт ард иргэдээс асуух ёстой. Энд чинь одоо энэ үндсэн хууль маань ямар олон хоногоор ард иргэдээс асууж одоо бүр нээлттэй хэлэлцүүлж явсан шүү дээ. Тэр үеийн үндсэн хууль баталсан одоо депутатууд бол маш сайн хүмүүс байсан. Үнэхээр тэдэнд бид одоо тэд бол Монголоо аврыг сайхан болгоё гэж байсан. Одоо бол эн чинь манангийнхан бол эрх мэдэлтэй яаж үлдэх үү гэж бодсон хүмүүс энийг хийх гэж байна. Тэгэхээр энэ бол одоо энэ парламент лав биш шүү. Энэ манангийнхан лав биш.
Хоёрдугаар гол одоо гуравдугаарт миний гол хэлэх гээд байгаа зүйл бол ард иргэдээс судалгаа авах, дээр нь нэмээд үндсэн хуульд өөрчлөлт оруулахдаа эд одоо жишээ нь улсын их хурлын гишүүдийг 100 болгоомч гэдэг юм уу, 4 жилээгээ 5 жил болгоомч гэдэг юм уу, одоо тэр ерөнхийлөгчөө нэг тийм одоо нэг дид сай томилж байгаа юм шиг хувилдааны ордны хувилдаанаар сонгодогч гэдэг юм уу, иймэрхүү зүйлүүд хийх гэж байгаа юм л да. Бүгдийн та нар хар. Энэ бол эрх мэдэл эд дутсан гэж үзэж улс орон өнөөдөр ийм хүнд байгаа нь эрх мэдэл энэ манангийнхан дутлаа, намуудад дутлаа гэж үзэж байна. Тийм биш. Эд хариуцлага өрөхгүй байгаа. Эд өнөөдөр зүгээр л нийлж төсвийн мөнгнөөс хулгай хийдэг хүмүүс шиг л одоо загнаж байгаа шүү дээ. Тэгвэл одоо өнөөдөр энэ дээр хариуцлагатай байж ард иргэдэд яаж үйлчлэх ёстой вэ гэдгээ ярьж үндсэн хууль нь буруу биш, үндсэн хуулийг хэрэгжүүлэхдээ бид алдаж байгаа гэдгээ л эргэж харах ёстой. Тийм учраас үндсэн хуулинд ингэж дарга руугаа дүрх явдлаа болох ёстой. Энэ бол сайн хууль. Сайн хүмүүс баталсан хууль. Баярсан гişүү. Санал нэгдэх үү? Үндсэн хуулинд өөрчлөлт оруулах шаардлага. Би Ганбаатар гишүүний саналтаа бүр 180 градус өөр эсрэг байна л да. Тэгээ өнөөдрийн Монголын улс төрийн нөхцөл байдлыг бид харъя. 1992 оноос хойш энэ үндсэн хууль баталснаас хойш одоо 2 сая гаруй хүн хүнтэй байсан. Гэтэл энэ цөөхөн монголчууд бид 16 ерөнхий сайдын нөөрийг үтсэн байна. 14 засгийн газрыг сольсон байна. Засгийн газар болгон гарч ирээд өөрийн бодлогоо, шинэ бодлогоо хэрэгжүүлдэг. За тэгээд өнөөдөр яг энэ одоо би үндсэн хуулийг Ганбаатар гишүүний хэлж байгаадаа би одоо огт хэрэгжихгүй байна, муу хууль гэж хэлэхгүй. Гэхдээ цаг үетэйгээ бид өнөөдөр тулгарч байгаа хүндрэл бэрхшээлүүдэд бид ойлгоод бүх намын төлөөлөл байгаа. Бид шийдээд явах хэрэгтэй. За нэг Монгол улсын хурал дээр одоо юу вэ? Юу болж байна? Монгол улсын засгийн газар гэдэг чинь айл гэрийн авдарт байгаа мөнгийг арвижуулах, арвиж хямгаж зарцуулах, үр дүнтэй байлгах, том төслүүд эхлүүлэх ийм үүрэгтэй. Гэтэл өнөөдөр Монгол улсын их хурал нь засгийн газрын ажилд одоо шууд хөндлөнгөөс ордог. Одоо бидний нөгөө Монголын үндэсний том бүтээн байгуулалтууд одоо ер нь юу вэ? Байхгүй байгаа шүү дээ. Оюу толгоогоос бусд нь юу ч байхгүй байгаа. 5 дугаар цахилгаан станц одоо маш олон жил ярьлаа. Төмөр замыг маш олон жил ярьлаа. Тэгэд энийг хэн гацааж чадж байна? Ганцхан гишүүн Монгол улсын одоо ерөнхий Монгол улсын засгийн газрын гишүүнийг санаачлаад өргөн барьж байна. Ганцхан гишүүн Монгол улсын засгийн газрыг барьцаалж чадж байна. Өнөөдөр 76 одоо ерөнхийдөө 76 бие даасан баг ерөнхий сайд шиг ийм усуд гарчаад байгаа байхгүй. Тэгээ одоо би бол одоо сайн мэдэн штэ. Одоо за бие даагч ч вэ. За тэр жижиг намууд ч вэ, ардын намч вэ, арлс намч вэ. Айлч намын улс төрчин нь очоод за энэ хүнийг тэнд томилохгүй бол би сайдыг өргөн барина шүү. Төсөв баталж хагаад за ийм зүйл төсөвт мөнгө суулгаа. Өгөөл өргөн барина шүү. Энэ өнөөдөр бидний эмгэн л байхгүй юу? Энэ бол эндээс нөгөө олигархад түрээд байгаа. Тэгэд өнөөдөр энэ олигарх төрөх төрийн мөнгө идэх энэ тогтолцоо, энэ шантаж хийдэг энэ нөхцөл байдлыг хадгалаад яваа гэсэн ийм бас нөхдүүд байгаа. Монгол улсын үндсэн хууль бол үр өгөөжөө өгсөн. Би бол энийг ерөөсөө өгөөсөхгүй. Үр өгөөжөө өгсөн. Тэгэхээр би бол юу хүсэж байгааг бол Монголын төр, Монгол улсын засгийн газар нь тогтвортой бас ажилдаг байгаасаа. За эрх мэдэл дутаагүй гэж хэлж байна. Ерөнхийдөө Монгол улсын их хурлын гишүүдэд эрх мэдэл дутаагүй шүү. Эрх мэдэл нь арай дэндээд улсын төсөөс мөнгө хулгайлдаг, засгийн газараа шантаажладаг, огцруулна гэж айлгадаг. Айлгасныхаа дараа тэр хүсчээсэн, хүлээжсэн зүйлээ засгийн газараар шийдүүлдэг. Ерөөсөө одоо ийм дэг журам бичигдээгүй хууль явж байгаа. Энийг бид өнөөдөр халах цаг нь болсон гэж би одоо хувьдаа бодож байгаа. За Монгол улсын ардсан хувьсгалаас хойш 25 жилийн хугацаанд бид том бүтээн байгуулалтууд хийж чадсангүй. Монгол улсын ерөнхий сайдыг Монгол улсын их хурлаас томилдог байхад би бол одоо буруу зүйл гэж бодохгүй байна. Их хурлын өмнө Монгол улсын ерөнхий сайд нь бүрэн хариуцлага хүлээдэг. Одоо шүд суглах одоо баг бизнес болсон байгаа шүү дээ. Шүд суглана гэж ярьж байгаа. Засгийн газрын гишүүнийг огцруулах асуудал.
Би хувьдаа Монгол улсын засгийн газрын гишүүнд засгийн газарт хариуцлага хүлээлгэх асуудал бол энэ байж болно. Энэ зөв зүйтэй. Хууль зөрчсөн байх юм бол би бол эвлэрэхгүй. Энийг огцруулах асуудал нь тавина. Би ч одоо өөрөө бас засгийн газрын зориг сайдыг огцруулах асуудал дээр оюу толгой дээр би бас өмнөх их хурал дээр бас гарын үсэг зураад явж байсан. Одоогийн шинэ үндсэн хуулиар оруулж ирэх гэж байгаа энэ төслийн нэг санааг нь би хэлэх гээд байна. Засгийн газрын ерөнхий сайд нь кабинет өөрөө бүрдүүлнэ. За тэгээд үнэхээр хариуцлага хүлээх асуудлыг ерөнхий сайд нь за ёс зүй алдаа гаргасан байна. Эрэг үүрэг толбогдсон, улсын мөнгө хулгайлсан идсэн байна. Кабинетээс гаргах ийм асуудал одоо павертай хүчтэй ерөнхий сайд байх шаардлагатай гэж би хувьдаа бодож байгаа. Тэгэхээр өнөөдрийн монголчууд бидний энэ нөхцөл байдал бол оюу толгой дээр маш их олон жил маргалаа. Энэ маргааныг монголчуудыг дотор нь талцуулаад авах сонирхол бас байна. 5 толгой дээр маргалаа. За тэгээд энэ маргаж авах хугацаанд цаг хугацаа бидний хүлээхгүй. Бид ямар ч тохиолдолд урагшаа одоо явах ёстой л гэж би хэлмээр байгаа юм л да. Батэрдэн гишүүний хувьд яг энэ асуудал дээр одоо ерхий сайдыг жишээлбэл ерхий сайд өөрөө танхимаа бүрдүүлдэг байх улсын хурал 76 толгойтой боллоо гэж хүмжилж байгаа энэ асуудал дээр үндсөөлд өөрчлөлт оруулах ёстой юу? Үгүй юу? Тийм. Тэгэхээр зэрэг бол ерөнхийдөө бол энэ үндсэн хууль ардсан үндсэн хууль гээд 92 онд баталсан. Ингээд 400 депутатууд байсан баха. Ер нь тэр үеийн хүмүүс түрүүн Ганбаатар гишүүн хэллээ би санал юм. Тэр үеийн хүмүүсийн одоо үзэл ухамсар гэдэг бол огт өөр байж л дээ. Үнэхээр энэ улс орныхоо ирээдүйн сайн сайхны төлөө улс Монголоо яаж одоо нэг улс шиг улс болохгүй л гэж оюунаа жилээж сэтгэл зүтгэлээ зориулж тэгжлийн хуулийг хийжээ л гэж би бол харагдав. За одоо үеийнхэн тэгээд тэр цагаас хойш ингээд суларсаар одоо үеийнхэн энэ хүмүүсийн ярьж байгаатай бол би санал нэг. Үнэхээр одоо тийм хувийн одоо сонирхолтой. Тэгээд энэ үндэстэн дамнсан гадаадын энэ том компани бүсийн бодлого нөлөөнд их автомтгай. Хувийн ашиглах сонирхол гэдэг юм л дөрөндөө тавихаар тэгээд болохгүй байна л да. Гэхдээ ийм нөхцөлд одоо энэ үндсэн хуулинд их өргөн хүрээтэй одоо өөрчлөлт хийнэ гэвэл энэ яавч байж таарахгүй хаа гэж би бол ингэж л бодоод байна. Одоо бид нар гадаадын ялангуяа Германы одоо парламентын Бундестагийн гишүүдтэй бид нар уулзсан. Бундестагийн одоо олон удаа сонгогдсон Бундестагийн одоо байнгын хорооны дарга хүн бол нэг хэлж ирсэн. Бидэрт одоо тусгай лекцээр хийгээд. Тэгээд тэр хүний одоо хэлсэн санаа бол их чухал байсалд. За бид нар Германы ард түмэн бол үнэхээр одоо энэ хоёр том дэлхийн дайныг туулсан. Бид нар бол хаантай байсан, дарангуйлагчтай байсан. Одоо ингээд бүх энэ засаглалын бүтцээр тогтолцоогоор ингээд явж ирсэн. Бас зовлон үзсэн ард. Тэгээ бид нар энэ одоо засаглалын хамгийн сайн загварыг бол Англи, Франц. Тэр Америк гэж ярихгүй ш. Англи, Францын хамгийн сайн загварыг бид авч бий болгосон юм а гэж. Тэгтэл бол одоо бидний дээд Ахмад үеийн тэр мундаг саяын бидний магтаж байгаа тэр үеийнхэн чинь бол үнэхээр л одоо Монгол нутагта болох л тэр хуулиурыг нь одоо Германаас авсан байж тээ үндсэн хуулийг аватлаа засаглалын тогтолцоо юм аа. А ганцхан хэрэгжүүлэх явцдаа бид нар хангалттай одоо туулжруулж хангалттай алдаа гаргадаг юм байна гэдэг нь тодорхой харагдаж байна. Гэхдээ холон юм ярих авал л энэ 12 оноос хойш л хардаа тийм ээ. Олон одоо улсын хурал байхгүй шүү дээ. Олон судалтай улс төрийн хүн чинь нөгөө одоо их хурал дотор байж байгаа элдвийн одоо сонгогдсон нам, эвсэл, бейдагч бүгдийг хамж шимж аваад тэгээ олонхын хүчээр бүрдүүлээд 2 жил одоо ингээд улс орно буруу бодлогоор үдирдээ талаар нь илгээр хэвтүүлчихлээ шүү дээ. А тэгэнгүүтээ нөгөө тал руу дахиж туушраад одоо их хурал дотор байж байгаа бүх намыг бүгдийг эгнэндээ нэгтгэж аваад одоо 73-ын бүдүүн бүлэг байгуулсан биз дээ. Тэгээд одоо нөгөө тийш нь ямар ч хяналт байхгүй тэгээд одоо ингээд тэр сонирхолд нэгдсэн улсууд нь ингээд дагаал намраал одоо нэг ийм маягийн яриад ингээд явж байгаа байхгүй. Энэ үлнээр үнэхээр харамсалтай. А ганцхан одоо тэр өнөөгийн байж байгаа тэр үндсэн хуулийнхаа тэр зарчим тэр одоо бүх зүйл заал тэр үндсэн агуулга санаанд нь нийсүүлээд одоо ингээд ажлаа зохион байгуулдаг бол энэ ч болохоор байгаа. Одоо жишээлх юм бол би сая 12 оноос хойш гэх тийм ээ. Одоо Германы парламент чинь бол олон цөөнхөрөө засаглалаа барайл. Цөөнхтөө одоо тэр хяналтын бүх юуг өгдөг субъектүүдэд өгдөг ба шүү дээ.
Тийм ээ. Одоо манайхаар бол төсвийн хяналтын зарлагын дэд дороо, тусгай хяналтын дэд дороо бүр аудитыг хүртэл одоо сөрөгчөндөө өгдөг гэж байгаа. Гэтэл манайх яадаг вэ? Бүгдийн эсрэгээр нь тийм үү? Аудитыг гэхэд өөрийнхөө одоо олон хуулж байгаа тэр олон болгож байгаа тэр олон болгож байгаа нам маань өөрийнхөө одоо хүнийг аудитын дараагаар хүртэл тавьж байна. Тэгэл одоо бусад тэр хяналтын бүх юмнуудыг бариад тэгээд хүчээр тэгээд дандаа бурууд. Тэр парламент доторх одоо хяналт тэнцвэр гэдэг юмыг нь хангаж хадгалж одоо үндсэн хуулийнхаа тэр зарчимд нийцүүлж ажиллаж чадахгүй байгаагаас маш олон юм зүйлүүд гарч ирж байгаа байхгүй. Тэгээд би хамгийн сүүлд нь хэлээд одоо бид нар үндсэн хуулиндаа өөрчлөлт оруулна гэж ингэж ярих юм бол бид одоо юуны төрүн тэр дордуулсан 7 өөрчлөлт гэж ярьдаг ч тийм ээ. Нөгөө олон давхар дээлийн тухай асуудал байна. За цаашлах юм бол одоо эрдцийн их хурлын эрдцийн тухай асуудал байна тийм үү? Энд 3-2-ороо эрс үрдүүлж одоо их хурлын үйл ажиллагаа явуулдаг. Тодлоо 76 яаж байгаа вэ тийм ээ? Дөнгөж арай чамаа гэж 39 хүн. 39-оос 20 хүн. Одоо иргэдтэй уулзахад хэлж байна шүү дээ. 39-оос одоо 20 хүн сууж байгаа. Та нар улс орны одоо амьдралын хамгийн том чухал хувь бодлогуудыг та нар гаргаж байна гэж. Тэр 20 хүн дотор чинь хүний коноп дардаг сурангаа одоо конопчингууд хэн байгаа гэдэг чинь нэр усаар нь одоо ингээд хэлээд өгч байгаа шүү дээ. Тэгээ ийм нөхцөл та нар үндсэн хуулинд одоо гар хүрээд үндсэн хуулийг одоо бүрэн хэмжээгээр өөрчлөнө гэж ингэж ярих юм бол одоо байж болохгүй шүү гэж бид чинь энэ чинь Улаанбаатар хотын захын дүүргүүдээр явж байна, хөдөө орнууд маш олон аймагуудаар явж байна. Иргэд олон түмэнтэй уулзахад энэ зүйлийг хэлж байна. Үнэхээр энэтэй бол бид нар санал нэг байгаа. Тийм учраас бол одоо давын өмнө тэр завсар зайгаар нь бодлуулсан тэр одоо өөрчлөлтүүдэд эргэж эхний ээлжинд авч үзэх. Тэгээд шатраад одоо эдгээр ингээд сая хамтар засаг байгуулахдаа хэдхэн том асуудлуудыг шийдэл гэсэн шүү дээ. Энэ улс орны нийгмийг бүхэлд нь одоо хамарсан энэ намчирхал талцал туушрал гэдэг юмыг арилгана. Үүний тулд бол одоо улс төрийн намуудын тухай хуулиас өсвөл сонгуулийн хууль ийм хууль бодлогоудаа өөрчлөлт оруулна. За дараагаар нь одоо эдийн засгийн том орд газруудаа эдийн засгийн эргэлтэнд оруулахдаа өмнө нь гаргасан одоо хүчин төгөлдөр хууль бодлого шийдвэр хийсэн гэрээ хэлцээрийн нөхцөлийг дордуулахгүйгээр ингэж ил тод нээлттэйгээр хийнэ л гэж ярьсан. Гэтэл одоо яаж вэ? Нөгөө улс төрийн одоо намчирхал талцал энэ хуваагдлыг арилгах хууль бодлогуудыг намрын чуулганаар хэлцсэн үү? Хэлцээгүй. Гэхдээ бүр энэ хаврын чуулганаар хэлцэх асуудлыг бүр 38 эсрэг аваач шийдтсэн. Хэлэн болж нэг юм 10 хэд рүү оруулж ирээ гэсэн. Харин тэрнийхөө төрөнд нь бол нөгөө алтны хуулиудыг ноён уулыг яаж өгөх юм одоо тэр алтны роялти төрийн өмчийн оролцоог байхгүй болгож роялтиг яаж сонгодог болох юм за өр зээл одоо энэ таазыг яаж нэмэгдүүлэх юм тэр хууль бодлогуудыг л ерөөсө багцаар нь битүүний өдөр хүртэл одоо бүгдийг нь алгацоход гаргасан шүү дээ. Тийм үст. Энэ үндсүүлийн өөрчлөлтөөр дөрөв ярьжсэн шүү дээ. Ерөнхийлөгчийг ард нийтээс одоо сонгодог. Тэгвэл улсын хурлаас сонгодог болох уу? Ард нийт ямар ч гэсэн сонгодгүйгээр ийм өөрчлөлтийг оруулъя гэсэн бас нэг юм явдал. Энэ дэр товчхон байр суурь илэрхийлэх үү? Ганбаатар гүшүүн. За яг бай тэр ерөнхийлөгчийг ард нийтээр сонгодог байдлыг энд халах гэж байгаа юм байлаа. Тэгээ энэ тал дээр бол Бямсрангуй их гоё хэлсэн шүү дээ. Одоо манай энэ Элбэгдорж ерөнхийлөгч гэсэндээ ярилцлаганда Польш өнөөдөр ерөнхийлөгч парламентаар сонгодог байсан. Тэр үед бол одоо ямар ч хүчгүй зүгээр нэг дэд сайд сонгож байгаа юм шиг л нэг ордны хувилдаан болдог байсан. Одоо бол ерөнхийлөгч Польш энэ нэг утгагүй байдлаас гарахын тулд ард нийтээр сонгодог болоод энэний анхны ерөнхийлөгч нь одоо энэ сая манай Элбэгдорж готоо уулзсан хүн шүү дээ. Тэгээ хоёрдугаарт нь хэлэхэд Бямсрангуй бол маш мундаг юм хэлж байсан. Ингээд ийм арчаагүй улсын их хурал ийм том өөрчлөлтийг хийж болохгүй шүү гэж хэлж байсан. Тэгээ би энэ том Бямсрангуйхаа үгийг дэмжээд би зүгээр ганц санаа хэлчихмээр байна л да. Юу гэвэл үндсэн хууль гэдэг бол нэг том хууль байгаад органик хууль гэдэг нэг салбарлаад хууль гардыг юм биш шүү. Үндсэн хууль гэдэг бол liberty гэж нэг тэр liberty гэж нэг үзлийг чинь үндсэн санаа. Өөрөөр хэлбэл liberty гэдэг манайхан бол орчуулахдаа бараг л эрх чөлөө гэж хэлэх гээд үгүй. Эрх чөлөөг боомлогч гэсэн үг. Энэ юу гэсэн үг вэ гэвэл дарга нарын эрх чөлөөг боомлох гэж үндсэн хууль байдаг. Та нар зүгээр нэг юмыг би анхааруулж хэлмээр нь хүмүүс бас нэг анзаардгүй. Үндсэн хууль хэнийг хилцдэг вэ гэвэл ганцхан 76 гишүүн ерөнхийлөгчийг дээд шүүхийн ерөнхий шүүгчийг энэ 76 77 78 хүний тухай ярьдаг шүүх. Энэ бол энэ хаан шиг загнаж байгаа энэ ерөнхий сайд энэ хүмүүсийн 76-гийн эрх мэдлийг боомлох гэж үндсэн хууль байдаг. Энд хэн ханддаг юм бэ?
Их хурлын гишүүн хандах эрхгүй шүү дээ. Зүгээр иргэнийхээ ёсоор болно. А их хурлын гишүүний статусаар болдгоо. Ерөнхийлөгч хандахгүй. Ерөнхий сайд хандахгүй. Энэ улсууд бол хууль зохиох эрхтэй, цагдаатай, бороохотой, шоронтой, мөнгөтэй, Монгол банктай. Энэ хүмүүс жирийн хүмүүсийн эрхийг зөрчих магадлал асар их. Зөрчиж байгаа учраас бид ядуу байгаа. Тэгэхээр жирийн хүмүүс иргэн хүн үндсэн хуульд гомдол гаргана гэж байгаа шүү дээ ганцхан. Дарга гаргахгүй. Гаргахлаараа зэрэг миний эрхийг зөрчиж наад хаан шиг загнаад байгаа ерөнхий сайд чинь галзуурж яана гэдгийг хэлхийн тулд өөр ямар ч шүүх, захиргааны шүүх энийг авахгүй. Энэ 78 хүний тухай ярьдаг ганцхан шүүх бол энэ. Энэ шүүхийнхаа талаар 78 хүн хутга бариад одоо дайх гэж байна. Болохгүй. Энийг дээд шатанд нь арт түмнээр хэлэлцүүлж 450 хүнтэй депутат энийг хийцэн юм а. Тэр одоо нэгдлийн дарганараас бүрдчихсэн гэнүү тухайн үеийн тэр депутатууд бол бид улс төрчид армантик үнэхээр Монгол орноо хөгжүүлэн босгох нь сайхан мөрөөдөлтэй байсан. Тэрний төлөө ийм сайхан хууль гаргасан. Энийг тийм амархан өнөөдрийн парламентын гишүүдийн 88% нь компани эзэд байгаа. Компани эзэн болгон муу биш. Гэхдээ энэ бол гажуудалтай байна. Ашиг сонирхлын зөрчил энд их орж ирэх магадaltaй. Энийг өөрчлөхгүй гэж би ерөөсөө хэлсэнгүй. Лавл энэ улсууд биш шүү. Бид биш. Энэ 76. Хэдүүлээ хэлэлцээ яри ард ирэг дээр хэлцэх хэрэгтэй. Энэ хуулийн үндсэн хуулийн эзэн болсон иргэдээс асуух хэрэгтэй гэдгийг би хэлээд байгаа. За, Гамбат гишүүний хувьд ерөнхийлөгчийг яагаад ард олноос сонгох ёсгүй? Би өөрөө чи асууж байгаа асуултаас нэг ажилгүйгээр наадах хийж хариулъя гэж бодож байна. Асуултанд чи. За яг манай Гамбат гишүүн бол өнөөдөр хамгийн өндөр рейтингтэй улс төрч гэж байна. Манай Батэрдэн гишүүн ч гэсэн бас их өндөр рейтингтэй байгаа. Ерөнхийлөгч зөрчилжсэн саяхан тийм ээ. Нэгэн жилийн өмнө. За бид хүн бол юу яадаг? Төрийн 3 өндөрлөг гээд за тавгтай ширээний цаантай хэдэн цагаан сарын болох гэж байхад 3 хүн суулгаал төрийн 3 өндөрлөг гэж ойлгоод байдаг тийм. Төлөөлөж ойлгуулж байгаа утгаараа зүв бах. Ерөөсө арчил гэдэг маань засаглал бах зарчим тийм ээ. Нэг нь бол гүйцэтгэх засаглал. Тэр нь бол одоо ерөнхий сайд одоо 10 хэдэн сайдтайгаа нийлээд засгийн газрын танхим байгаа. За нөгөөх нь болохоор хууль тогтоох засаглал. Одоо энэ 76 гишүүнчил бас нэг засаглал нь болчихж байгаа. Нөгөөх нь болохоор шүүх засаглал. Одоо манайд ингээд 400-аас 600 шүүгч байгаа бах. Бүрэн оронтойгоор ажиллавал. Тэд нар ингээд нэг засаглал. Хуучин бол ганцхан хаан үнийг бүгдийг хийдэг гэсэн. Тэр нэг итрээд болохгүй байна гэдээ арчлал гэдэг юм бий болгоод биеийнхээ засаглалыг хянах хэрэгтэй гэдэг ийм засаглал бий болсон. Яг өнөөдөр манайх бол парламентын засаглалтай орно гэж явж байгаа байхгүй юу? Тэгээд хууль мөл юм хараад ингээд үзэхээр бол бас хагас ерөнхийлөгчийн засаглалтай юм шиг. Яг нөгөө эрх мэдэл нь ингээд бас тэр болгон хяналтаа тавиад хэрэгжээд ингээд явхад бол тэ хэцүү. Нөгөө хариуцлага болохоор бие биенэргүй ингээд байдаг. Асуудлаа бол шийдэхдээ бас нөгөө яг сонгодог системээр ажилладаг. Ийм байна. Энийг одоо нэг мөр болох хэрэгтэй. Парламентын засаглалтай юм бол парламентын засаглалтай болъё. Эсвэл ерөнхийлөгчийн засаглалтай юм бол ерөнхийлөгчийн засаглалтай болох хэрэгтэй. Жишээл ерөнхийлөгчийн засаглалтай орн бол одоо Оросын холбооны улс байна. Америкийн нэгдсэн улс байна. Парламентын засаглалтай орн бол одоо Япон байна. Одоо Англи байна. Герман байна. Шалаа утгахгүйгээр нэг тал руу н орё гэсэн ийм зүйлэр ч. Тэгэхээр өшөө бид түрүү ярьжсэн тийм ээ. Үнэхээр энэ үндсэн хууль сайн. Гэхдээ яг амьдрал дээр ард түмний амьдралыг хангаж ард түмний амьдрал өнөөдөр сайн болох ёстой. Гол нь тэр бичтэй тийм ээ. Тэгтэл өнөөдөр хөгжил хурдан явах хэрэгтэй. Бид нар ч одоо энэ хоёр орн ч одоо ингээл яваад өглөө дэлхийн нийт яваад өглөө. Бид нар хоорондоо шийдвэр гаргаж чадахгүй ингэсээр байтал гоцорж шít. Тэгэхээр бид нар маш урт одоо эднээс гоцорохгүй, дэлхийн нийтээс гоцорохгүй ингэж явах хэрэгтэй. Монгол хүний амьдрал сайхан байх хэрэгтэй. Баялаг нь байж идэг, бүх юм нь байж идэг. Тэгсэн мөртлөө юм нь явдаг. Түрүү ярьлаа л да. Хуулиндаа байна уу, юундаа байна, тийм ээ. Тэгэхээр бас байна. Үндсэн хуулинд тийм ээ. Олон засгийн газар огцрууллаа. Хариуцлага хүлээдэг хүн байхгүй. Шийдвэр гаргадаг хүн байхгүй. Нэг л баахан л тийм. Ерөнхий сайдаа огцруулъя, засгийн газар огцруулъя гэж бичсэн хүмүүс. Нөгөө засгийн газар нь байгуулагдаад баахан хүн хал солиол тийм. Иймэрхүү юмыг л одоо тэр хуулиндаа өөрчлөлт оруулснаар баялаг гэж. Тэгээд ерөөсөө
салаа утгахгүй тэгмгсэн парламентын засаглалтаа улс орн болоод явах нь зүг баг. Ерөнхийлөгчийг сонгоход Батэрдэн гишүүн. Тэрүүн хүмүүс ярьлаа л да энэ үнэхээр одоо бид нар бол үндсэн хуулиараа засаглал хуваарлах тэр онол зарчим талаас нь бол нэлээд сайн суулгаад өгсөн байна. Би бол тэгж ойлгодог юм шүү дээ. Ганцхан зүгээр тэр хэрэгжүүлэх явцдаа энэ нам чархаж намын толгой дээр сууж байгаа асуудал бодлуулдаг юм байна гэж. Бодлуулдаг хамгийн сүүлийн жишээг бол би сая хэлсэн тийм. Тэгээ үндсэн хуулийн одоо шүүх буюу манайхаар үндсэн хуулийн цэц байж. Би Германд явж байхад би хамгийн сүүлийн одоо юу хэлээд шүү дээ. Баварын одоо парламент хуралдаад үндсэн хуулийн шүүхийнхээ даргаыг сонгож байна. Тэгээ үндсэн хуулийн одоо шүүх гэдэг бол улс төрчдөөс юм уу одоо аль нэг нөлөөнөөс бүр ангид байдаг. Бид тэгж чадж байгаа үйл гэдэг асуудал бий. Нөгөө талаар бол энэ одоо хуулийн ерөнхий хяналт талаас нь одоо үндсэн хуулийн манаж үндсэн хуулийн одоо шүүх бол харж явах хэрэгтэй. Бол нэгэнт бид нар бол прокурорынхоо одоо ерөнхий хяналтын хэмийг нь авцсан учраас тийм ээ. Одоо ингэж жишээлх юм бол энэ албан тушаалтнуудын одоо хууль хэрэгжүүлэхгүй байгаа. Хуулийг одоо ингээд дур зоргоороо өөрчилдөг. Одоо тэгээ хамгийн бидний сайн мэддэг зүйл бол оюутлахын гэрээтэй холбоотой. Тэгээ дараагаар нь одоо өрнөж байгаа үйл явдлууд бол энэ стратегийн одоо чухал ач холбогдолтой гэж үзсэн 15 6 ордоос ч нь бол одоо зүгээр ингээд хувийн компанид өгдөг тийм юу гаргаад ирлээ шүү дээ. Тэгээ тэр ерөөсөө хариуцлага тооцох ямар ч тогтолцоо байхгүй бид нар ингээд явж байгаа. Тэгээ ийм юмнуудаа бид нар яаж засах юм бэ гэдэг юм аа. Үнэхээр одоо зөв юугаар нь оруулж чадах юм бол бид нар бүрэн бололцоо байгаа. Үндсэн хуулийнхаа цэцгийг одоо яг цэцгийн журмаар одоо үнэхээр тэр ямар ч нөлөөлгүйгээр зөвхөн үндсэн хуулийн одоо шүүхийн дээр бол үндсэн хууль байдаг тэр зарчмаар нь ажиллах юм бол бид нар бололцоо бий гэж бодож байгаа. Одоо ингээд ерөөсөө бүгдийн энэ зүйл болохгүй байна, хууль нь болохгүй байна, энэ систем тогтолцоо нь болохгүй байна гэж ингээд бүгдийг харлуулж байгаад ингээд бид нар нуухыг авах гээд нөгөө нүдийн гэдэг шиг бүр одоо буруудуулах тэр зарчим руу орох гэж би бол хувь хүнийхээ хувьд бол үнэхээр одоо санаа зовж байгаа шүү. Үнэхээр бидний дээдлийн тэр ахмад үе бол одоо ёстой нэг энэ улс орныхоо төлөө гэж одоо оюунаас ширгээж ийж энэ хууль одоо өнөөдөр ч тэр хуулийг одоо хийлцсэн хүмүүс нь өнөөдөр их хурд сууж байгаа шүү дээ. Тэгээ тийм учраас бол энэ дээр их болгоомжтой хандахгүй бол яг одоо бодит байдал дээр бол одоо байж байгаа нөхдүүд тэгээд энүүхэн одоо хүрээндээ энэ асуудлыг өөрчлөлтөө одоо бүр их одоо бүрэн хэмжээгээр өөрчлөх юм бол энэ их учир тогтолтой болох байхаа гэж бодож байна. Ерөнхийлөгчийг ард нийтээс биш улсын хурлаас сонгох гэж байгаагийн ялгааг хүмүүс нэг сайн ойлгохгүй юм л да. 76 гишүүн гэдэг чинь өөрөө бас л ард түмний төлөөлөл. За 1992 онд 400 гаруй ардын хурлын депутатууд маш их олон хоног 70 гаруй хоног хуралдаж энэ үндсэн хуулийг баталсан байдаг. Одоо тухайн үеийн нэгдлийн дарга нар тухайн үеийн одоо шилдэг сэхэтэн одоо сор улсын улсууд маань л одоо 25 гаруй жилийн настай Монгол улсыг авч явах ийм одоо чухал үндсэн хуулийг баталсан байгаа юм л да. Тэгэхээр энэ үндсэн хууль үнэхээр түүхэн үүргээ маш нэр төртөөр биелүүлж явж байгаа гэж би хэлмээр байгаа. Тэр нь ямар асуудал дээр одоо тодорхой гардыг бэ гэдэг би хэлээ л да. Монгол улс маань дэлхийн хүн амаар хамгийн том гүрэн өмнөд өрс маань байна. За хамгийн том газар нутагта дэлхийн хамгийн хүчирхэг зэвсэг техник аримтай Орос гүрэн байж байна. Энэ хоёрын дунд одоо бид одоо саяхан бол 2 сая гаруйхан монголчууд байлаа. За гол одоо мэрэгэн санаа гол одоо оюун ухаанаа уралдуулж гаргасан зүйл нь юу вэ гэвэл Монгол улс хэрэгцээ ерөнхийлөгчийн засаглалтаа байсан бол ганцхан хүнд ирээд нөлөөлөх байсан. За энэ асуудлаа ингэж шийдээ. За ганцхан хүнд нөлөөлөд авилгал айл авах бол бусад ямар ч нөхцөл байдал үүсэх юм болцоо боломж хэрвээ ерөнхийлөгчийн засаглалтаа байсан нээлт болцоо байсан болцоо. Энэ үндсэн хуулийн одоо биднийг одоо бас гадны нөлөөнд орчихгүй зөв замаар явж байгаа хамгийн гол зүйл нь бол 76 гишүүд бас Монгол төрийг барилдсаж байдгаа. Ингээрээ би бол бас илүү давуу талтай болов гэж би хувьдаа бодож байгаа. За ард түмнээ сонгогдсон ерөнхийлөгч бол мэдээж одоо өнөөдөр манай Ганбат гишүүн хэлж байна. Хагас ерөнхийлөгчийн засаглалтаа бид бол хагас парламент хагас ерөнхийлөгчийн засаглалтаа.
цаашид аль нэг тал руу нь одоо шууд явах ёстой гэж ойлгож байна. Буюу парламентын засаглал руу тийм. Тэгэхээр парламентын засаглалтаа гэхээр ерөнхийлөгчийг ард түмнээс сонгодгоо болиё гэж ярьж байгаа юм байна. За ерөнхийлөгчийг Монгол улсын их хурлаас намууд санал болгоод сонгочих гэж ярьж байгаа юм байна л да. За миний хувьд бол за ерөнхий сайдынхаа их хурлаас томлоод ерөнхий сайд нь кабинетаа өөрөө бүрэн бүрдүүлээд кабинетынхаа гишүүдийг шүүд сугалахгүйгээр одоо хариуцлагаа өөрөө бүрэн хариуцаад явна гэдэг чинь өөрөө маш чухал зүйл. За мөн энэ үндсэн хуулиар Монгол улсын засгийн газар 9 яамтай байхаар орж ирж байгаа юм байна. За энэ бол татвар төлөгчдийн мөнгийг хэмнэх гамнах за засгийн хойрол жигд байхын энэ бол одоо зөв асуудал гэж би хувьдаа бодож байгаа. А гэхдээ эдгээр дотроос Монгол улсын ерөнхийлөгчийг одоо шууд дахиад одоо 76 дотор ерөнхийдөө бас томилгоо яаж явдгийг мэднэ л дээ. Бас л одоо нам улс төрийн бүлэглэлүүдийн нөлөө шууд орж ирдэг. За энийг дэмжиж шүү бүгдээрээ ингэж явна шүү. Энэ фракцийн зохион байгуулалтаа байхад тийм л байсан. А энэ үнтэй ижилхэн бас карманы ерөнхийлөгч бий болж болов гэж би хувьдаа бодож байгаа. Бас л одоо нөхдүүд үүрэг даалгавартаа томилдог. Тэгэхээр би Монгол улсын ерөнхийлөгчийг Монголын ард түмнээс одоо сонгодог нь бас хэврээ байхын зөв зүйтэй болов гэж би хувьдаа бодож байгаа. Монголын ард түмнээс хэврээ сонгодог. А гэхдээ эрх мэдлийн хуваарлалд Монгол улсын ерөнхийлөгч мэдээ зэвсэгт хүчний гамаалагч нь байх. За тэгээд үнэхээр энэ гүйцэтгэх засаглах эрх мэдэл дутаад байна гэж байгаа юм бол за тэр ерөнхий сайд нь аймгийн засаг дарга нараа томилоод явдаг байгаа үз. Харин Монголын ард түмэн сумын засаг дарга томилно гэдэг дээр би бол нэг санал нийлэхгүй байгаа. Яагаад гэвэл ерөөсөө сумын засаг дарга одоо зүгээр ер нь хөдөө сумд одоо ямар гэдэг би бас багцаа бол байна л да. Хөдөө сумд бол за нэг бүл муута айл гэр ах トゥ нар байх юм бол олуулаа байдаг бүл сайтай ерөнхийдөө өөрийнхөө л одоо клан буюу өөрийнхөө тэр овог отгийн хүнийг гаргаж ирнэ сумын засагтар. А эн чинь цаашаа ерөөсөө манжи үеийн хуваарлт руу эргээд орж байгаа байхгүй юу? гэж би хувьдаа харж байгаа. За өнөөдөр бидний сонгосон өөр нэг сэдв бол үйл хөдлөх хөрөнгийн барьцааны тухай хууль байгаа. Тэгэхээр энэ хуулинд ямар өөрчлөлт орох гэдэг өнгөрсөн удаад бид нараас ирсэн тийм Ганбаатар гишүүн мэдээлэл хөө. За энэ хуулийг бас шударга олон гишүүд дэмжиж бид хүч хүрээгүй. Энэ хууль бол манжийн үеийн мөнгө хүүлэлтийн эдийн засаг руугаа улам лавшруулж орж байгаа хууль гарч ирсэн. Энэ бол хууль зүйн яамны сайд дорилгож яв сайд оруулж ирсэн. Тэгээ засгийн газраас орж ирсэн. Зандаа хүүгийн инкволд их хурлын дарга бол энийг асар хүчтэй дэмжсэн. Энэ хууль одоо хэлцэх шатандаа явж байгаа. Энийг ард түмэнд анхааруулж хэлж байгаа гол шалтгаан нэг байлаа шүү дээ. Хашаа баашинга барьцаанд тавина. Тэрэнд бол Ганбаатар одоо барьцаанд тавиулахгүй, эдийн засгийн эргэлтэнд оруулахгүй, тэрэнд нь гацааж яана гэсэн маягаар их явсан л да. Энэ хуулийн цаад мөн чанар бол үйл хөдлөх эд хөрөнгийн барьцааны тухай хуульд нэмэлт оруулах тухай хууль гэж орж ирж байгаа. Энэ хуулийн 53-4-т юу гэж заасан бэ гэвэл газраа барьцаалах гэрээнд гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлээгүй тохиолдолд үүргийн гүйцэтгэлийг барьцааны зүйлээс үл маргах журмаар гаргуулахаар талууд гэрээндээ харилцсан тохиролцож болно гэдэг л ийм гой заалт оруулж байгаа юм л та. Энэ юу гэсэн үг вэ гэвэл чи давд заалтахгүй шүү гэсэн үг. Тэгээ би энэ дээрс миний асуусан асуулт бол за хашаа байшингаас хураалгаад уйлаад байж байгаа тэр одоо хүүхдийн аав ээж байранд байраа барьцаанд тавьчаад энэ байрны тухай ард нь энэ байна. Энэ барьцаанд тавьчаад дараад нь хураалгаж байгаа тэр уйлаад сууж байгаа тэр гэр бүлээс энэ хуулийн тухай асуусан уу гэсэн асуугаагүй. Энэ бол мөнгө хүүлэгчдийн захиалгын хууль. Миний өөрийн санаа юу вэ гэвэл одоо хуулинд байгаа барьцааны хөрөнгнөөсөө салах гад гэрээ байгуулчаад тэрэндээ мөнгөө төлж чадахгүй байгаа бол тэр хүнд давд заалтах эрхийн өгөөч, шүүхэд давд заалтах эрхийн өгөөч л гэж байгаа. Тэнгүүт л нөгөөдөл чинь бизнес хийх нөхцөлийг нь бий болгоод наад хоёр чинь хоёр хүн чинь ижил тэгш нөхцөлтэйгээр хоорондоо гэрээгээ хий гэж байгаа. Би чамаас мөнгө зээлэх гэж байгаа. Чи надад мөнгө зээлүүлэх гэж байгаа. Би нэг хүүхдийнхээ төлбөрийг хийх гээд гүйж яваа хүн сандраад. Чи бит хоёрт ямар нэгэн сонголт байхгүй. Чи тулгана би ямар ч болцлыг чамаас хүлээж авна. Өнөөдөр ийм утгагүй хуулийг Монголын улсын их хурлын парламент
дэмжиж оруулж ирж байна. Улсын засгийн газар оруулж ирж байна. Энэ бол биш үү? Ширэн дугаан манжийн үеийн одоо шин түүх гэдэг ном байгаа юм л да. Ширэн дугаан, Актем ширэн дугаан. Тэрний номон дээр манжийн үеийн мөнгө хүүлэлт бол жилийн 21% байсан. Одоо манай мөнгө хүүлэлт жилийн 22-оос 24, дунджаар 23% хүүтэй байгаа. 60 сая төгрөгийн байр нэг өрөө байрыг 60 сая төгрөгөөр авах гэж зээл авахад 180 сая төгрөгийг буцааж банкнд тушаадаг. Тэгээд энийг өгч чадахгүй бол би одоо өөрийнхөө хашаа байшингаа алдна. Бизнесийнхаа нөхцөлийг сайжруулад, хүүгээ буулгаад, бизнесийг таатаа орчин бүрдүүлчихэд дараа нь ийм хуулийн тухай ярьж болно. Одоо жилийн дундаж хүү 20-с дээш байгаа тохиолдолд Монголын бүх одоо хүмүүсийн хашаа байшин газрыг банкнуудад хурааж өгөх гэж байгаа хууль. Ингэснээр Монголын тусгаар тогтнолын асуудал бол ямар муухай неолиберал юм бэ? Өнөөдөр Хятад, Вьетнам маш консерватив энэ төр ханддаг. Маш болгоомжтой ханддаг. Газар гэдэг бол бидний тусгаар тогтнол. Би зүгээр нэг хууль ярив. Манай яг одоо түрүү ярьсан өвөг дээдс биш үү? Бас ухаалаг. Тэр үндсэн хууль баталсан улсууд маш ухаалаг. Гадаадын иргэнд газрыг одоо өмчлүүлж хувьчилж болохгүй шүү гэж байгаа. Өнөөдөр гадаад эзэнтэй маш олон Монгол бүртгэлтэй банкуд ажиллаж байгаа. Энэ хүмүүсийн барьцаанд энэ их газар очих юм бол манай орны тусгаар тогтнол аюултай байдалд байна. Дээр нь нэмээд энэ би иргэний хууль, барьцааны тухай хууль, газрын тухай хуулиас авчаанлаа 44-ийн 4 дээр дараах барьцааны зүйлийг шүүхээс гадуур худалдахыг хориглоно гэж заасан байгаа. Тэрэн дээр нь 44-ийн 4-ийн 1 газар, 44-ийн 4-ийн 2 улсын бүртгэл бүртгүүлсэн буюу бүртгүүлүүл зохих үйл хөдлөх хөрөнгө болох түүх урлаг соёлын үндэс зүйлс гэж байгаа. Эдний энэ оруулж ирж байгаа хуулиар лицензүүдийг гадаад эзэнтэй банкудад хурааж авах гэж байгаа хууль. Өнөөдөр энэ газар хашаа байшин нэртэйгээр газрыг бүгдийг гадныханд оруулна. Тариалангийн газар энэ дээр орж ирнэ. Энэ бол зээлдэгч хоёрт маш том одоо давуу эрх өгч ижил тэнцүү сонголт хийх боломж өгч байна гэж гоё ярьж байгаа. Тохиролцсон гэдэг үг бас байна шүү дээ. Тэнд тохиролцоо байдгүй. Мөнгө авах гад сандарцсан хин нэг нь өвчин зовлон тохиолдоод өнөө маргаашгүй хагалгаанд орно гэж сандарж байгаа хүнд бол үл маргах журмаар тэр зээл авна. Гэхдээ энэ хэрвээ нөгөө зээлээ төлж чадаагүй маргаа үүссэн тохиолдолд ийм зарчмаар шийдвэрлэнэ гэсэн заалт биш үү? Зээлээ төлж чадаагүй тохиолдолд үл маргах журам гэж оруулж болохгүй. Маргаж болно гэдгийг оруулах хэрэгтэй. Тэрэн дээр тэрийг тохиролцсон гэдэг үг хаагаад байгаа юм шүү. Тохиролцож хэрвээ би тохиролцохгүй гэвэл маргаж гэрээндээ харилцан тохиролцож болно гэдэг. Чи гэрээндээ энийг тохиролцохгүй гэж хэлнэ. Чи хаанаас зээл авахгүй. Чи ийм амьдралгүй байж болохгүй. Чи мөнгө зээлэх гэж байгаа юм шүү дээ надаас. Тэг би энэ мөнгийг зээлчээ төлж чадаагүй тохиолдолд үйлчлэх ёстой юм шүү. Тэгэхээр би тэгвэл гэрээндээ эргэж харж дав заалтах хэрэгтэй байх ёстой. Одоо тэртээ энэ хуультай хуульгүй маш олон хүмүүс байрнаасаа хашаа байшингаасаа барьцаандаа хөөгдөж байгаа. Маш олон хүмүүс ламбарданд юм алдаж байгаа. Манай банкуд бол ламбардны сэтгэлгээтэй. Би өөрөө банкны салбарт ажиллаж байсан хүн. Тэгэхээр иргэдээ бизнес хийх боломжтой, мөнгө хийх боломжтой, баян болгочоод дараа нь энэ хуулийн тухай ярьдаг. За. Амбат гишүүний хувьд энэ хуулийн дээр За яг ер нь яагаад 76 гишүүн байгаа юм тийм ээ. Одоо өнөөдөр 4 гишүүнгээ суудсан байна л да. Би бол Ганбаатар гишүүнээс арай өөр бодолтой байна. Бид нар яг л адилхан юм яриад байвал утгагүй л дээ. Бас ингээд мэтгэл заяад тийм бас олон хүмүүс сонсоод бас эндээс нь зүв бурууг тунгаагаад ингээд явах хэрэгтэй л. Би бол улсын хурал дээр дандаа бүгдөө л өвчөд засгийн газар нь одоо тэгээд бүх ард түмнөө яах гэсэн тийм улсууд гэж бодохгүй байна. Мэдээж зэрэг буруу зүй юмнууд зөндөл байгаа бах. Тий. Энэний гол утга учир нь бол их танил өгнөө сонсогдоод байна л да. Энийг эсрэг үзэж байгаа улсууд. Тухайн үед нэг мал хувьчилна гэж хэлсэн тийм ээ. Орон сууцыг хувьчилна гэж хэлсэн. Тэгэхээр за энэ малыг ингээл хувьчлаад ингээл ингээр нөгөө ард түмэн чи бүх малаа ингээл нядлал гот руу оруулж хараал ингээл дуусна гэж хэлсэн. Тэгэхэд бол 27 сая малтай байсан. Одоо бол 50-60 сая малтай болчихно. Тэгэхээр хувьчлаа эзэндээ очихоор юм яад юм те ингээ харуулж байна. За орон сууцтай иргэд бол орон сууцаа хувьчлал авсан.
Нөгөө орон сууцаа барьцаалаа бизнес эрхлээ энэ хотын амьдрал бол их сайжирсан шүү дээ. Ингээд манай гэр хороолд байгаа аймгийн төвд байгаа энэ иргэд маань энэ хөвчлөлийн гадна үлдсэн байхгүй юу? Нөгөө газрын хөвчлөх юм чи байгаа. Нөгөө инквайр даргаачны тухай үед хамгийн зөв хийсэн юм чинь газар хөвчлөх юм а гэд бараг л гүшөө байгуул энэ тэрэг нэг хэсэг яриадсан. Гэхдээ энэ бол эргэлтэнд орж удаагүй. Одоо өнөөдөр зээлийн хүү ямар байна тийм ээ? Банкуд болохоор бид нар ингээд нэгэн тохирчод байхад ингээд баахан маргаан болоод ингээд яваад ингэсээр байтал зөндөө зардал гаргадаг. Тийм учраас хүүн өндөр байх хэрэгтэй гэдэг ингээд хүүг нь өндөр болгоод байдаг. Тэгэхээр хэрвээ нөгөө иргэн нь одоо тохироод ингэсэн юм бол хоёр банк ч юм уу хоёр иргэн хоорондоо гэхдээ гадаад иргэн хараад биш. Монгол дотор байдаг аж ахуйн нэгжүүд нэгэн тал одоо заавал хоорондоо тохирсон бол тэрийг одоо ингээд хүн суртал гаргаад өшөө зардал зэрэглийг нэмээд ээлгүй арай бага хүүтэй зээлгөөд хоорондоо тохироод ингээ яваал гэсэн газрыг эргэлтэнд оруулах гэсэн л ийм утга учиртай зүйл байхгүй юу. Тэрийн ч одоо хилц хэсгийн хэмжээр ингээ явж байна. Мэдээж зэрэг тэр наанта санта асуудлуудаа оруулаад энийг ингээ батлаа явуучвал одоо энэ газартаа иргэд одоо гашааны газартаа багш 0.7 газар те Улаанбаатарт бүх иргэд ирсэн. Тэр газраа барьцаалаад ерөөсөө зах зээлийн нийгэм гэдэг чинь хөрөнгө эргэлтэнд орж тэр чинь зүгээр барьцаалахгүй мөнгөний аваад тийм ээ эргэлтэнд оруулаад амьдрал ахуйгаа сайжруулад ингэж явж ижил энэ нийгэм чи хөгжих хэвээр энэ дээр тулгуурлаж явах хэвээр. Тэгэхээр энэ хууль батлагдаад ингээ явах зүгжүүтэй. Тийм энийг бас зөв ойлгох хэвээр гэж би хэлмээр байна. Батэрдэн гişүн барьцааны асуудлыг яаж тэгэхээр ер нь бол газартай холбоотой юм дээр нэлээд болгоомжтой хандах хэрэгтэй юм байна л дээ. Ер нь одоо бидний түүхч үнэг гэрчилдэг штэ. Тэгээд газартай холбоотой юм одоо өөрийнхөө мэдлэлд байлгаж чадахгүй болцсон. Тэгээд тэр эмнэлэгтээ одоо улс үндэстэн бидний бас одоо нууцны эсрэгч гэсэн байгаа. Тэгээд тийм учраас бол энэ дээр их анхаарахгүй бол ер нь одоо өвгдөөдс бол энэ газар хүн гэдэг л одоо хоёр тулгууртай улс үндэстэн оршихын үндэс нь энд гэж. Тэгээд бид нар бол харамсалтай нь за хүний хувьд ч бид нар өнөөдөр одоо хүмүүсийн амьдрал ямар байгаа вэ? Бид нар хүссэн хэмжээнд байж чадж байна. Баян хоосны ялгаанаас өсвөлээд энэ баялагын тэгш шудраг хуваарлтын талаас ямар их одоо муу хуваарлт хийсэн мэлээ гэдэг ингээд ярил их олон зүйлийг. За газартай холбоотой юм гэл ингээд ярих юм бол одоо хэл болгоомжтой хандах хэрэгтэй гэж би ингэж боддог. Одоо энэ уулуурхайн баялаг ордуудыг зүгээр нэг гадаадын компани пүүсийн эзэн бол бүхэл бүтэн нэг аймгийн хэмжээний газрыг одоо лиценз хэлбэрээр авцсан гэдэг байж байгаа шүү дээ. Одоо бол бид нар зөвхөн зүгээр тэр хичнээн одоо 10-100 лицензийн нэг хоёр лицензтэй холбоотой юмтай л ноцолдоод яриад байж байгаа. За нөгөө талаар бол одоо энэ газартай холбоотой юмыг бол энэ 12 оноос хойш одоо их хэрчмтэй ярьлаа л да. Зүгээр одоо яг жоохон юу болж байгаа одоо газар ховжлын асуудлаар гэхэд энэ чинь одоо 60 жилээр 40 жилээр сунгаад ингээд одоо 100 жилээр гадаадын хүмүүст өгчхөөр ийм хуулийн төсөл орж ирээд цаашлах юм бол бэлчээртэй холбоотой асуудал гэдэг бэлчээрийн ховжлын асуудал гэдэг ингээд ерөнхийдөө бол энэ нэг улс орны чинь сугаар тогтнолын үндэс улсын газар чинь тун хүнд байдлыг орчхоор иймэрхүү хууль бодлогуудыг л одоо энэ 3 жилийн хугацаанд бол хэлэлцүүллээ л дээ. Тэгэхээр тийм учраас энэ дээр бол жоохон болгоомжтой хандах ийм шаардлага бол байна гэж ингэж би бол хувьдаа ингэж бодож байгаа. Гэтэл одоо яг үүндээ бол энэ одоо банкны систем, банкны одоо хүүтэй холбоотой юм гэдэг аваад үзэх юм бол өнөөдөр бол тэгэл одоо 20 хамгийн багадаа одоо 24-өөс ер нь 36 одоо хувийн жилийн ийм хүүтэйгээ шүү дээ. Гэтэл бол одоо эрх барьж байгаа энэ эрх мэдэлтэй хүмүүсийн одоо өөрсдийнх нь үүсгэн байгуулсан юм өөрсдийнх нь одоо хормоотонд байдаг энэ компани бүсүүд бол өмнө докторч хөтөлбөр гэдэг нэрийн дор л 3 их 80 төгрөгийг одоо энэ жилийн хэдэн хувь. Гүн 3% өгчих юм уу нэг 3.1 хэдхэн хувийн хүүтэй одоо зүгээр иргэд аж ахуйн нэгж байгууллагууд авч байгаа зээлийн хүнээс 10 гаруй дахин бага ийм хүүтэйгээр аваад зээлрүүлээд одоо ингээ алга болцсон. Одоо тэр мөнгө хаа явж байгааг мэдэхгүй. Тэрийг одоо олоо тогтоогоод шалгаад гаргаа гэхээр зэрэг таг ингэ сууж олсооч шүү дээ. Баяр сайхан шүү. За. Монголчууд бидний нэг их том онцлог байл дээ. Бид 2220 гаруй жилийн энэ их буурал түүхтэй энэ
урт удаан хугацааны туршид бид ер нь ямар тэмцэл хийж явсан бэ? Монголчууд бид энэ гүнж хатны төлөө одоо бусад улс гүрэнд дайн тулаан тэгж тийм одоо шалтгаанаас болж ийдэг бас түүх байдаг. Бид ганцхан газар шорооныхоо төлөө тэмцэл хийж энэ олон дайн тулаан болж ирсэн. Үе үеийн эх орончид үе үеийн одоо Монгол хаадны үед энэ газар шорооныхоо төлөө тэмцэж байсан. Өөр юу ч байгаагүй. Би хувьдаа тэгж боддтой. За тэгээд Монгол улсын шинжлэлийн засгийн газар 2012 онд за би 2 жил дараалаад байгаль орчин хүнсүд аж ахуйн байнгын орон даргыг бас сонгуульт ажлыг бас хийсэн. За энэ хугацаанд газрын тухай шинжилсэн найруулга та хууль орж ирсэн. За тэгээ сая бас цогц дурдж хэллээ 100 жилээр одоо гадныханд 60 40 гээд сунгаад явах тий эзэмшүүлэх ашиглуулах ийм зүйл явж ирсэн л да. Хамгийн гол нь гадаадын хөрөнгө оруулалттай компани Монголд газар эзэмших ийм зүйл байсан. За би тухайн үед байнгын орооны даргын хувьд Монгол улсын засгийн газарт энэ бол үндсэн хууль зөрчиж байна. Энийгээ буцааж аваа гэдэг би бүр албан тоод хүртэл явуулж ирсэн. Энэ албан тоод явсан. За манай бас иргэний хөдөлгөөнүүд бас шодрог гишүүд маань энэ зүйлийг яриад энийг бас засгийн газар буцааж авсан. За их хурал дээр бол одоо манай Ганбаатар гишүүн маань за манай энэ 3 гишүүн маань бас үнэхээр бас тухайн үедээ бас энэ газрын тухайн хуулийг бас шүүмжилж байсан. Тэгэхээр газар гэдэг чинь ямар үн цэнтэй юм бэ? Газар гэдэг чинь өнөөдөр Монгол улс өнөөдөр бид баруун солгоогүй мөнгө цацжээ, нэг хэсэг цацлаа. Өнөөдөр бидний баярхаж байгаа төр засгийн баярхаж байгаа. Энэ бүх юмны одоо оршин тогтож байгаа үндэс чинь энэ газар шороо. Тэгэхээр сая мөнгө хөлжсэн, манжин уян мөнгө хөлжсэн асуудал ярьж байна. Гэхдээ манжин уян мөнгө хөлд өнөөдөр ерөөсөө Монголын 4-5хан одоо энэ гэр бүлийн бизнес болчиход байна шүү дээ. Мөнгө хүүлж байна. Асар өндөр хүүтэй мөнгө хүүлж байна. Нэгэн зүйл ажиглагдаж байгаа. Өндөр хүүтэй мөнгө хүүлэх одоо газар дээрэмдэх, хүний эд хөрөнгө дээрэмдэх банкир билээхэн байж байна мөнгөтэй. Богцоор мөнгөтэй одоо лиценз худалдаж мөнгөдсөн юм нөхдүүд. Газар наймаалцсан нөхдүүд. Тэгээд мөнгөний гачаалд байдаг ард хүн байж байна. Цалин нурдггүй, тэтгэвэр нуралцдаггүй. За тэгээд одоо өнөөдөр ямар нөхцөл байдал яг бодиттой амьдралд байна гэвэл Монголын малчт маань одоо банкудад аваачаад бүх мал сүргээ одоо барьцаалцсан байж байдаг. Үндсэндээ малчтын мал барьцаанд л байж байгаа шүү дээ. Малаа барьцаанд тавиад алдсан малчид зөндөл байгаа. Тэгэхээр одоо тэр малын нараас юуг оруулах гэж байгаа байхгүй юу? Газрыг. Тэгэхээр одоо цөөхөн хэдэн банкны одоо санхүүгийн байгууллагуудын эрх мэдэлд нийт одоо Улаанбаатарчууд, нийт монголчууд 0.7 чан ингээд төвлөрж иглэх нь байна шүү дээ. Төвлөрж иглэх нь байна. Тэгээд энийг цаана хэний гарт очих уу гэдэг нь маш ноцтой асуудал. Тэгээд түрүүн энэ хуулийн хамгийн ноцтой зүйл нь би Монгол улсын хурал дээр тухайн үед хэлсэн. Монголын ард түмний одоо өвөг дээдсээс үлдээж өгж байгаа Монгол төрийн иргэнд өгч чадах ганцхан зүйл бол газар. Тэрийг эргүүлээд энэ шодрог бус мөнгө хүүлдэг мэрэгжлийн эндээрэмчтэй банкируудын өгөөж болгох. Энэ зүйл явах гээд байгаа байхгүй юу? Тэгэхээр би энүүн дээр бол дургуцаад байгаа юм. Тэгээд иргэн хүнд за тэр банкир ийм санал болгох юм байна. За танд 2 санал өгье. За нэг нь та шүүхээр заргалдах ийм зам байна. Хэрвээ та одоо мөнгө энэ төлж чадахгүй бол шүүхээр заргалдана. За нөгөөх нь бол үл маргалдах журмаар бид газрыг хурааж авнаа гэдэг. Шүүхээр заргалдах гэхээр за ер нь болохгүй нэ. Энэгээр л хийвэл болох юм байна. Үл маргалдах журмаар гээл иргэн хүнд тулгана. Тэгэхээр сонголт байхгүй байгаа байхгүй юу? 2 замаар гэж байгаа. Гэхдээ яг бодит байдлаар сонголт байхгүй. Гэхдээ энийг газрыг эдийн засгийн эргэлтэнд оруулах гэдэг санааг нь би бол дэмжиж байгаа. Гэр орооллоо барилгажуулъя, газарт оруулъя, сайхан одоо орон сууц, хаус барья гэдэг нь би бол зөв гэж байгаа. Гэхдээ Монголын ард түмний Монгол улсын оршин тогтнож байгаа энэ газрыг бас нэг хурдан тэр банкируудын мөнгө хүүлдэг тэр саварт нь маа гэдээ аваачид тавихад би бол бас арай Монгол төр ингэж хөнгөн хандаж болохгүй гэж хэлмээр байгаа. Тэр хамгийн гол нь бид хэрэгцээ яг энэ хуулийг явуулах юм бол гадныхан лиценз худалдаж авдаг, лиценз дээрэмдэж авдаг энэ бүх үйл ажиллагааг нь бид өөрсдөө хуульчлаад
танах газраа иргэдийнхээ газрыг авдаг үстэй. Бид бас энэ лицензийг авна штэ гэд. Ерөөсөө үндсийг тавьж өгч байгаа гэж би хувьдаа харж байгаа. За баярлалаа. Тэгэхээр хилцүүлгийн цаг дуусж байна. Бидний хөтөлбөрийн араас тод мэдээллийн хөтөлбөр байгаа. Тэгээд өнөөдөр бид нараас сонгож авсан сэдвүүдээр Улсын хурлын гишүүдийн байр суурийг үзэгч та бүхэнд хүргэлээ. За эх 7 хоногийн энэ цагт ажилдаа хилцүүлгээр иргэд олзъя.